За guys, өнөөдөр би Backroom Minecraft тоглоно. Би нэг болохоор Space Potato гэдэг нэртэй YouTuber-ийн бичлэгээс олж харсан. Ер нь бол эвгүй mod pack ер нь хороор. Тэгээ би энэ бичлэг та нар таалагдана гэж бодож байна. Тэгээ лайк болон subscribe дарахаа битгий мартаарай guys. Юу бэ ноёро? Байна байна. Яй. Зэрэг явж болох юм шиг байна. За баяртай. Аа би нэг өмсч гисүүлээд. Тэгээ сая яг юу болсон бэ гэхээр сайн дэмэг gravel гэлэж гэх юм бол шууд backroom руу явдаг. Тэгээд яг хөө шууд нэг дор хоёуланг нь би backroom руу явуулсан гэсэн үг сая. Йоо, what the fuck? Хоёр зэрэг явуулсан юм. Юу? Ягаад дахиад хийсэн юм бэ лээ. Хей, чи skin авах болсон юм шүү дээ. Тэгээд өнгөсийнхээ тайлбар болохоор backroom руу оронгууд skin walker болох боломжтой байдаг. Тэгээд ерхэд skin walker болохоор чи хөдөлж болохгүй, ярьж болохгүй. Тэгээд ерхэд бус хүмүүс юу ярьж байгааг ерхэд сонсон. Тэгээд яг хөө шууд ороод би skin walker болчлаа. Тэгээд манай үлзий шууд намайг skin walker болсон мэдээ шууд зохиод авч яана. Ал. Шүү. Жохон яриа аа тэр. Йоо. Юу? Хоёр андаа байж тээ нэг газар зогсож чадаа цуг. За энийг ирээ. За зураг харах уу? What the fuck? Байж мен цомгондоо гэдэг хэлээ өгч дөө. Нэг нь наа skin walker болж байгаа юм болж. Ой, Саки skin walker болсон. Задаар гэж. Ой. Зод гэж. Цагт өгөхгүйсэн те. Ой ой ой. Манай гоё юм бас. Энийг хартаа. Ой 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 ой. Аа юу хуурдахгүй байна маа хоёр үл. За яв яв. Хүүц юм уу? Хоёроо байна уу? Хоёроо. Санда болохгүй л шүү дээ. Ой. Юм баахан хүний чимээ сонсогддог байна. Харин. Ой ийшээ арай өөр гэрэл биш үү guys. Эй, олцсон шүү. Доошо бой, доошо бой, Тэр доошо. амархан болчих юм. Арай гоё амархан. За бой. Ой ой. За сая юу гэсэн бэ гэхээр бол хоёр дахь level руу орох гарц байсан. Тэгээ энэ level болгон дээр болохоор дараачихаа level руу ордог юм гарц байдаг. Тэгээ хамгийн сүүлийн level дээр болохоор backrooms гарах гарц байдаг гэсэн. Тэрнүүдөө backrooms сухтааж байгаа төрлийн mod pack гэсэн. Хөөгөө. За энэ альбомда зураг зураг хиймэр гэсэн юм. Зүгээр шивтээ дараал, зурган дээр шивтээ дараал. Альбом он. Skin walker яалаа. Дац гэж. Чи ярьж байгаа юм ярьсан. Юу? Эдит нэг эвгүй газар ш. Тийшээ л явах юм байна да. Guys, хаана нэ? Наадхар чи бараг явахгүй шээ явуулаад. Ийшээ. Ой, олцсон шүү guys. Эй, залуу шүү дээ. Йоо. Камерны эффект нэг Йоо, сонирхолтой. мен руу таар эргээ хартаа. Над нөө нэг лээ иргэдийн эффект нь байхгүй болчихлоо шүү дээ. Цаг яач өгш. Мен байна. Гурав нэг зурганы дантай юм. Зураг дараа яваад идэв шээс. Тэгээ энэ энэ аим. Тэгэлээ. Нэг алж. Энэ онооглоо. Надад хараад ич. За явах хэрэгтэй. Зураг дарцсан л байна. Өмнө шилжчихтэй. Өө шилжиж чинь. Хүй. Надад хааж байгаа. Наач. Йоо, наата наата жоохон Энэ damage boost өгч болж байна гэж. хүй. Энийг усан дээр ялчгүй нэг юм аваад. Бол а болох. Явахгүй бахан да. Штэ. Миний гац. Одоо ийш явах хэрэгтэй гэж. Хэн сайн бэ? Төрөөд юм биш. Тэр харж байна guys. Эй. Харж байна уу? Ман чинь юмтай. Guys, guys, энэ дээр гоё зураг дарж. Аа, гоёс. Ман чи зөнтэй. Ээ. Энэ амар муухай тоостой харагдав. Мандтай юм шиг харагдаад байгаа юм. Миний зургийг дараарай. Ман энэ тоос. Гоё цэвэрхэн зураг гарахгүй шүү. Дарснаа да. Үлцээ зурагт ороод байна. Доошоо буу. За дарснаа да. Дарсаа. Аа, гурван зураг дар. Харж байгаа нэгийг сонгосон. Аа, Ийм тав чи нэг илүү камер байна уу гэх биш. Байна. Гэтэ энэ эффектэнд ямар гоё юм бэ? Нар бууж байгаа нь. Яа. Яа. Йоо, миний чинь бүр юу маань амар аим бүр хоёрхан зураастай болсон шүү дээ. Тав дээрээ дараа дарт. Юм бол тийм. Guys. Мэ мэ мэ. Ой. Ой. Үлзий үхчихэж байгаа юм уу? Үхцээр. Наа да чиний цомог. Оо, камера бид рүү. Это нааш хараарай. Төгөө. Манайга юм хийж байгаа зураг дартаа гэж. За. За. Оо, гиз дүүрчиж. Оо. Миний зүгээр яг үндэ айж байгаа юм юу ч алахгүй. Энэ өвсөн дээр зүгээр өнгөрчмөр санагдчих шүү дээ үндээс. Харин. Нэг гоё үсэн гэсэн. Аа анда нэг өндөр байсан гэж олцсон. Йоо. За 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 guys зураг даръя. Камер хөдөлгөөд ингээд зураг даруулаас сүртэл. Йоо, камер хөдөлгөж байгаа зураг даруулаа амар гоё. Юу чи? Ой, guys, тэн дахиад зам биш үү? Нааш та. Тааш хараа. Энэ дахиад нэг өөр зам биш. Шонгийн модтой. Наа чи ингээл хажууд шээ хязгааргүй юм шиг анда. Миний гөвлөгөр хоёроо. Чи шүрл битгий үндний зураг дараад чичиж. Мөргөө явчихсан. Ганцаараа нэг юм. Backroom. Backroom-ийн хан. Чина гэсэн. 99. 99 гэдэг таны ямар очтой тэрийг Юулээ нэр юу? Ой. Тэгээд ерөнхийдөө Minecraft crash-лаад байсан болохоор яг сүүлийн хэсгийг рекордлж чадаагүй ингээд ерөнхийдөө дуусч байгаа. Тэгээд яаж дууссан нь болохоор зүгээр тийм барилга руу ороод шатаар дэш яваал ерөнхийдөө backrooms гарчтай юм байлээ. Mod pack-ийг тоглоход бол маш гоё байсан. Ерөнхийдөө олуула найзуудаараа тоглоход бол маш гоё сонирхолтой гоё байж чадхаар. Тэгээд оноо өгмөр санагдлаа. Тэгээд оноо өгөх юм бол би нэг 5-аас 4 өгөхөр. Тэгээд нэг оноо болохоор магадгүй би ингээд дандаа ингээд байнгын юм ингээд хойноос юм хөөдөг юм үзэж харсараад ч юм нэг юм намаас нэг айлгаад ардаас хөөгöd байгаа байхгүй болохоор нэг юм нэг хямбар 50 тоглосон л доо. Яг хөө тэрэн дэхтэй яг тийм санаатай хийж магадгүй. Гэхдээ миний хувьд бол жоохон нэг ардаас хөөгöd намайг нэг сандаргаад нэг юм гүйлгэж мүлгдэг тийм юм байсан бол арай гоё хаа гэж бодсон. Тэрнээс биш бол өөр хилээд их юм бол байхгүй гоё mod pack бол байсан. Лайк болон subscribe битгий мартаарай guys. Тэгээ дараа уулзъя.